Би Монгол хүн таны мэдэхүйн дөрөвдүгээр тэмцээн эхлээ сурцгаая, их түүхээрээ бахархын ураан дээр явагдаж байгаа. Би Монгол хүн тэмцээн Америкийн Нэгдсэн Улсад төрж өсөж буй өсвөр насны хүүхэд залуус та бүхнийг өргөнөөр оролцохыг урьж байна. Монгол хүний үнэт зүйл, эрхэм чанар, эх хэл, эх түүх, өв соёлоо танин мэдэж, агуу их эзэн Чингис хааныхаа алдар гавьяа хийгээд Монголын нууц товчоо нүүдэлчин ахуйгаас хамтдаа суралцацгаая. Би Монгол хүн тэмцээн 2025 оны 11-р сарын 23-ны өдөр 10-аас 17 цагийн хооронд Америкийн Нэгдсэн Улсын нийслэл Вашингтон DC хотноо Korean Community Center-ийн байранд зохион байгуулагдана. Тэмцээний ерөнхий зохион байгуулагч We Together гэр бүл хөгжлийг дэмжих төв. Монгол Улсаас Америкийн Нэгдсэн Улсад суугаа элчин сайдын яам. Вашингтон DC хот орчмын монголчуудын холбоо. Хамтран зохион байгуулагч Америкийн Нэгдсэн Улс дахь Монгол сургуулиудын зөвлөл, Америкийн Нэгдсэн Улсын нийслэл дэх Монгол сургууль, Монгол эрдэм сургууль, Монгол Archery Group, DC Шаган клуб, Андгай боловсрол соёлын клуб, Society of the Mongolian Researchers in the USA. Монгол.